хүргэж чаддаг байсан бол энэ дэлхийн бүхий л хүүхэд багчуудад зориулсан маш том ордон байгуулна. Тэр ордондоо хүүхдүүд үргэлж аз жаргалтай инээлдэж шуугилдан хоорондоо найзлан нөхөрлөж хүссэн бүхнээ хийн. Зургаа зурж, дуугаа дуулж хөгжмөө дарна. Бас болоогүй. Хүүгүүд нь мод чулуугаар гэр орон хөшөө дурсгал, баримл барьж, охтууд нь гой гой хувцас хийж сурна. Бас өөрсдийн мэддэг бүхнээ найзуудтай зааж, мэдгүй зүйлээ бусдаас сурдаг тийм л ордонтой болох юмсан. Мэдээ үргэлжилж байна. Өнөөдөр 1958 оны 10 дугаар сарын 19 Монголын пионерийн ордон ашиглалтанд өгөх ёслолын цуглаан дээр бүгд наримт Монгол ард улсын ардын хурлын тэргүүлэгчдийн дарга Жамсрангийн самбуу баяр хүргэж үг хэллээ. Монголын жавхлан ирээдүй болсон пионер сурагчид ордонтой болсноор токер, сэлэсэр, мужаан, зохион бүтээх, баримл, сэлбэр, ойдол, хатгамал, залуу байгалч, фото, зураг, утга зохиол, дуу, бүжиг, хөгжим, спортын зэрэг 43 дуйланд 4,000 хүүхдийг бүртгэж байна. Эх орны хойч ирээдүй болсон сурагч пионерууд та бүхнийг урьж байна. Монголын пионерийн шинэ ордон бүгдэн хятад улсын тусламжаар энэ Улаанбаатар хотын хойд төрөг шинээр бариад ашиглалтанд оруулах ажил эхэлж ирсэн үе. Тэгтэл тухайн үед сургууль пионер эхэлсэн хүн чинь яг тэр ордны үетэй холбогдож өвчтөг бэлтгэл хамгуулах тэр ордны ажил бэлтгэл хүчнүүд ашиглалтын өмнөх захиргааг бол яг манай өрөөнд хэдүүлээ хамт нэг дор ажиллаж байсан. За ингээд бол одоо энэ хүүхдийн ордонтой холбогдсон учиртай гэж амьдралын ажил төрлийн явцад. Тэгээд 1958 онд Монголын шинэ пионерийн ордон бол тухайн үед хятад улсын жиргэсэн нэг тийм өвөрмөц зураг загвартай байсан шүү дээ. Тэгээд энэс ашиглалтанд оруулах ажлын бэлтгэлийг хийгээд тэр үед захирлаар нь томилогдсон надмууд гэж манай хэлтэс байж байсан. Бид нэг өрөө тэрнийгээ томилоод ингээд одоо хүлээж авах ажлыг бэлтгэлд оролцож амжилсан юм аа. Саалын бэлтгэхээр саваан бэлдээ гэсэн үг байх. Монголын пионерийн ордон баригдаж байх хугацаанд боловсон хүчний бэлтгэхэд онцгой анхаарч зөвлөлт холбоо тулс болоод социалист системийн орнуудад тусгайлан багш нарыг бэлтгэж байлаа. 1956 оны 4-р сард пионерийн ордны анхны захирал Надимд болон 7 хүнийг зөвлөлт холбоо тулсын Москва, Фрунзе, Ленинград хотын пионерийн ордны ажилтай бүтэн сар танилцуулах дадлага хийлгэсэн байна. Миний адил хүсэлтэй олон мянган хүүхдүүдийн хүслийг хэн нэгэн сонссон ч юм уу? Яг миний төсөөлж хүсэж байсан шиг пионерийн ордонтой боллоо. Ордны арайг үндэсний баатрын малгайн шиг хэлбэртэй, соён бүхий багнуудтай, таацны хүрээг Монгол орныхоо говь хангаа хээр нутгийн үзэсгэлэнт газрууд, мал сүрэг, ан амьтад болон үндэсний хээ угалзаар чимгэлсэн ястай л хүүхэд бидний сэтгэлийг татсан өргөөтэй боллоо. Монголын пионерийн ордон хэмээх байгууллага 1958 онд үүд хаалгаа нээсэн нь Монголын түүхэнд алтан үсгээр бичигдэх үйл явдал байлаа. Пионерийн ордны уран зураг, баримл, хатгамал, ойдол, бүжиг, найраг дуу, үндэсний болон сонгодог хөгжим, радио, агаарын онгоцын загвар, автомеханик зэрэг техникийн төрөл бүрийн дугуйлангуудад олон зуун пионер сурагчид гişээлдэг. Олон улсын хүүхдийн баяраар жилбэрийн 6 сарын 1-нд нээгддэг хүүхдийн уран бүтээлийн уламжлалт үзэсгэлэнд ордны дугуйланд суралцагчдын бүтээл өндөр үнэлэлтийг авдаг юм. Нэгэн 1958 онд тэр үед чинь сургуулийн пионерийн удирдагч гэж их сөрхий хүмүүс байлаа. Хүүхдүүдийн төлөө их зарлал хөргөдөг юм хүмүүс ярьдаг, зөөлдөг хүүхдүүдтэй. Тэгээд тэр пионерийн удирдагч Боин жаргал гэж тэр сургуулийн хүүхдүүдд зардалрааж юу гарч явсан доо араад юм мерод гоорч явсан бас явж байсан. Тэр үедээ л одоо нөгөө хүүхдээ орд анх одоо дугуйлангийн хүүхдүүдийг өртгөж явна. За 11 настай хүүхдийг аавна гэсэн одоо тийм зарлал
гарсны дагуу би очиж шалгуулсан. Тэгээ шалгуулах гэдсэн чинь зургийн багш нь одоо тэрийн хошоо шанал цөвж багш байсан. Зураг зурхад одоо усан бодоо аамын биерийн одоо сайн бэлдэж ирэн шүү гэж байна. Тэгсэн чинь би биернүүдээ үтсэн чинь миний биернүүд нэг хожижсэн нэг бас нэг сэтгэл төрөхгүй. Тэгэхээр нь хоёр мод цоолж гад л өстө сайхан гэрчлээс гаргаж гад л би чинь их урт гизгтэй хөвгт байсан. Тэгээд өснийхээ дөрвөөс тайлж авч сайхан нөгөө юунтаа гавчуулж гад л нөгөө юугаараа орморон сайхан ороогоод нөгөө уцаар көм сайхан бүдүүн биертэй болчихвол бөөн баяр маргааш начаа шалгуулаад хүүхдийн оронтой бүртгэл нь дууссан байсан. Тэгээд ямар дугуйл юм байна гэсэн чи хажууд нь Google-ийн дугуйланд оронтой байна гэ. Тэгээ Google-ийн дугуйланд орчод байжсэн чи хажууд талд нь норлогоо багш дугур багш хоёр хоорондоо яриад зогсож байна. Тэгэхээр нь завсарлагаан дээр ангирын гүйгээд орд юм бэ. Ангирын гүйгээд орсон чинь хүүхдүүд нэхгүй цагаан даван дээр цэцэг зураад л гөөмөн гоё байна. Нөгөө зурх зуртай хүн чинь дараа нь багш тэллээ нөгөө хоёр багшигаан зогсож байхдаа багшаа би цэцэг зурч чадна штэ би зургийнхаа хичээлийг танд үзүүлнэ энтер гэсэн чинь тий цэцэг зурч чадна бол тэгвэл оёж бас сурах хэрэгтэй. Манай дугууланд явж болно штэ гэл. Бөөн баяр. Тэгээ хоёр дугууланд хоёуланд зэрэг яваад тэгэл тэнд чинь одоо нөгөө биднээс чинь тэр заал маалнд юм хүмүүзэн тэгээд одоо гадаад дотоодын зочин төлөөлөгчд одоо нийгэр одоо тийм улсууд ирэхлээр чинь хүүхдүүд юм чинь харах гэдэл нөгөө тэр хар царайтай хүмүүсийг чинь их сонирхож гүйдэг энэ тэр их саваагүй. Тайз дүүргэдэг баян хуурын дугуйлан мянган хүүхдийн найрал дуу. Цан, тишүүрийн, шадар даамын, одон орны, цагуурын, авэ, моделийн, циркийн, ардын тоглоомын, биеийн тамирын, хөнгөн атлетикийн бүх гимнастикийн дугуйлангууд сурагч пианоруудыг игнэндээ нэгтгэж эхэлсэн юм а. Монголын пианист сурагчдын ордонд анх дугуйланд орж байсан олон хүүхдүүдийн нэг л дээ тэр үе. Пианерын ордонд дугуйланд явна гэдэг бол энэ бол нэр төрийн хэрэг байлаа. Үнэхээр авьяастай хүүхдүүдийн цугларал тэнд болдог байлаа. Тэгээд тэр утгаараа яасан чинь миний багш болохоор зэрэг Google-тэй дугуйлан заадаг. Ингээд утсаар ингээд нөгөө Google гэдэг. Google-тэй дугуйлан заадаг. Сонирхцоогоорой. Манай Google-ийн дугуйлангийнхны тоглолт их хэллээ. Бонтгоор гатаагаас тоглоё. Яах юм бэ? Гатаагаас тоглохгүй би. Яагаад? Их сайхан байна штэ. Яах юм бэ? Яашгаа. Пианер сурагчтай хүүхдийн ордон гэдэг чинь хамгийн үлгэр жишээч одоо зөв дуулдаг гэсэн утгаараа Монголын пианерын дуу гэдгийг анхлан бид нар одоо тийм зөв юугаар нь сурж ялаа. Тэгээд тэрнийг одоо манай тэр үед бичлэг байсан юм уу да байгаагүй юм мэдэхгүй. Ер нь манай үлгэр дуурайлаар сурдаг. Тэгээ манай дугуйлангийн хүүхдүүд бас сургууль дээр бас тэрнийг багшлнаа болоогүй. Бүгд найрамдах Монгол ард улсын тэрийн хошоо шагналт улсын гавьяа жүжигчин мөрд оржин хөгжим. Гасмагийн үг. Миний хорон магтооны 4-р анги. Хизээд бэлхэн найрал дуучид дуулна. Удирдаач огш дарсран. Төгөлдөр хуурд шагдарсран. Ийм сайхан дугуйлангаар ихэлсэн юм а бид нар. Тэгээд яг нөгөө цагийн саалтанд анги дээшлээл тэгээд сургууль соёл өөр болоод тэглээ гэхэд тэрний суур хүмүүжил болоод одоо Монголын пианист сурагчдын хүүхдийн ордон гэдгээр бид нар урлагийн талын буюу одоо нийгмийн талын их нийгэм шиг тийм ухааныг бол тэнд сурч ирсэн байна гэж бид нар боддгийг. 1960 онд 2-р сургуулийн захирлаар ажиллаж байсан Сүрэн Жов гэж эмэгтэй Монголын пианерын ордны захирлаар томилох болсон.
Тэгээ томилуучаад би тэр шинэ томилогдсон захирлыг аваад 1960 оны 5 дугаар сард Польш улсын эсвэл Варшавт улсын социалист орны залуучууд хүүхдийн байгууллагын удирдах ажилтны зөвлөгөөнд явсан. Тэгээд эргэж ирээд бол одоо энэ хүүхдийн ордны пианрын ордонтой бол холбогдлолтой асуудлаар байнга одоо холбогдож эхэлсэн ийм түүхтэй. За тэгээд би пионерын ордны захирал болсныхаа дараагаар пионерын ордон тэр үед бол дээд боловсралтай хүн ер нь их асар бага байсан юм шүү дээ. Тийм учраас би бол жишээлбэл одоо дууны багш гэхэд нэг самбуу гэдэг эмэгтэй байсан, зүгээр л нэг дуучин эмэгтэй. Тэгэхээр би одоо тэр чинь Свердловскд дээд сургууль төгсчихсэн тэр тарын мэрэгжилтэй Дарсран гэдэг багш шиг авахын тулд дөөр тоглуулахын тулд би тэр одоо хөгжим боловсрлоор араа өндөр улсуудыг авч байгаа байхгүй юу. Ингээд л би тэр аз жаргалын эрэлчин гэдэг дуурийн зохиолын содонд орж байгаа хүүхдийн зохиолч бичээд тэгээд одоо энэ ээг чинь эхлүүлсэн юм шүү дээ. За тэнд тоглож исэн хүүхдүүд нь ч одоо зарим байдаг гэсэн юм би. Тэ. 1961 онд Содон дуржийн үг Сүхбаатарын хөгжим аз жаргалын эрэлчин сомнол бүтээлийг Чөлтөмсрөн Дарсран нарын найруулгаар пионерын ордны тайснаа Далгар багш сурагчийн хүч авьяасаар Монголын хүүхдийн хамгийн анхны дуурь болон хүүхэд багчуудын хүртэл болж байлаа. Энэхүү бүтээл нь сайхан сэтгэл, эв найртай нөхөрлөөр эхийн ачийг хариулав. Хүний сайн мууг ялгаж салхан, дайснаа дарж, зорьсон зориг дон хүрэх хүсэл тэмүүллийн чухлыг хүүхдийн нас сэтгэхийн онцлог Монгол ахуй соёлд тохируулан сонгод хэлбэрийн дуурийн төрлөөр маш уран чадварлаг харуулсан үнцэнтэй хүүхдийн томоохон бүтээл болсон юм. Энэ л үед пионерын зай харгын танхим, Ленний танхим, Сүхбаатарын танхим, интернационал танхим, баатарчуудын гэсэн танхимуудтай хүүхдийн чөлөөцөг үр дүнтэй өнгөрөх авьяас чадвараа хөгжүүлэхэд бүрэн чиглэгдсэн байлаа. Мөн пионерын ордныг бүгд наримдах Монгол ард улсын ардын хурлын шийдвэрээр 1960 оны 4-р сарын 20-нд Владимир Ильич Ленин нэрмжит болголоо. Монголын пионер сурагчид зөвлөлт холбоот улс Болгар, Унгар зэрэг орнуудын хүүхдийн цусланд, гадаадын хүүхдүүд Монгол цусланд амарч байна. Хүүхдүүд гадаад орны хүүхдүүдээс суралцсан бас тэдэнд өөрсдийн чаддаг мэддэг бүхнээ зааж сургаж байлаа. 1971 онд Улаанбаатар хот дахь зөвлөлтийн 2-р дунд сургуулийн 8-р ангийн сурагч байх үедээ Монголын пионер сурагчдын ордны интернационал клубын ерөнхийлөгчээр ажиллаж байлаа. За энэ их нэр хүндтэй ажлыг гүйцэтгэж явахдаа бол Лавжо багшийнхаа шууд удирдлагын дор ажиллаж байсан. За манай интернационал клубын ажлын чухал хэсэг нь бол гадаад орнуудын пионерын байгууллагаас болон хүүхдүүдээс ирсэн захидлыг Монгол хүүхдүүдтэй бол дамжуулах, энэ захидлаар дамжуулж маш олон хүүхдүүд гадаад ертөнцийг үзэх, танилцах, өөр хүүхдүүдтэй танилцах маш их боломжтой байсан. Энэ бол маш их чухал ажлын нэг байлаа. Сод 3 дугаар ангид орохын жилээ энэ Монголын пионерын ордны бүжгийн дугуйланд өөрийнхөө одоо ангийн 2 нөхөдтэй орсон байдгийг. Тэгээ нэг нь одоо өнөөдөр Элийн цэргийн чуулганы уран сайхны удирдагч байсан Урлан гавь зүтгэлтэн Эрдэнэчир. За нөгөөх нь одоо Дөөрүүчийн Эрдмийн театрын орлогч дарга байсан Баатар. Бид гурав бол нэг ангийн 3. Тэгээ гуруулаа одоо яагаад ч юм бүжгийн дугуйлан одоо ажиллаж эхэлж гэнэ гэдээ дуулаад л саваагүй л одоо зан юм да. Яг л бүжиг гэж зорихоосоо илүү. Тэгээ дахиад орцсон. За тэгээ тэндээс ухаан 62 оноос 64 оны одоо хичээлийн жилийг дуустал бид нар бүжгийн дугуйланд хичээлж байлаа. Тэр үед одоо харшин ёлк гэдэг бол одоо бидний хамгийн дурсамжтай юм үе. Тэр одоо харшин ёлконд л одоо янз бүрийн бүжиг бүжгэлдэг. Тэр үед нэг Орос мэргэжилтэн багш байсан учраас бол олон орны тийм одоо бүжгүүдийг зааж. За би одоо нэг хятад бүжиг одоо заалгаж ирээд тэр
олон үндэсний бүжиг дотор ингээ бүжиглж байлаа. Тэр үед бол бас залгамжлагч чуулган гэж одоо анх одоо бас бий болж тэр анхны одоо залгамжлагч чуулганд одоо том хэлбэрийн концертууд хийж тэр үед орж байлаа. 1982 оны 11-р сарын 20-д үеэр төдөө дарга дуудаж намайг Монголын пианер сурагчдын ордны захирлаар одоо тавих ийм одоо чиглэлтэй байгаа гэж танилцуулсан. Тэгээд Цэдэн Пилатава уулзуулаад тэгээд намайг Монголын пианер сурагчдын ордны захирлаар томилсон юм. Монголын пианер сурагчдын ордон тухайн үед энэ ногоон нуурын одоо тэр орчинд баригдсан. Тэгээд баруун хойд талдаа тэр урлагийн заал хэсэгтээ бол их суулт өгсөн ийм одоо барилга. Тэгээд тухайн үед бол ажиллаагүй пианерын ордны одоо 14 дугуйлан нийслэлийн одоо 10 газарт одоо хуваарлагдсан хичээл сургалтаа одоо явуулдаг ийм байсан үе. Харин би бодохдоо Монголын пианерын ордны маань барилга жижигдсэн гэж боддог. Учир нь олон дугуйлан секцэд суралцах хүсэлтэй хүүхдүүд дэндүү олон болохоор зайлшгүй уужим саруулахын шин өргөөтэй болох шаардлагатай болсон юм. Зарим концерт арга хэмжээний үеэр хуучин пианерын ордон маань ёстой л дээшээ өргөгдөх шахтлаа хүүхдүүд цуглана. Тиймээс өмнөхөөсөө олон хүүхэд сурагчдыг багтаах, тэдний авиас чадварыг хөгжүүлэх илүү олон хантай өргөө хэрэгтэй болсон нь хинт жилхэн болсон доо. Гэхдээ л шинэ ордон байгуулна гэхэд мөнгө, зураг төсөл байхгүй, барих газар ч байсангүй. Ардчилсан Герман улсад ажиллаар явж байгаад буцагцамдаа одоо эвлийн туран нэгдүгээр бас нөхөр төдвийн даалгавраар Москвад ажиллаар ийдсэн Цэдэн даргатай уулзаад энэ байдлаар нэг яриач гэсэн зэрэг. Тэр үед би харин энэ хүүхдийн ордонгийн зургийн загварчилсан зургаадыг хийлэгчсэн хэд хэдэн загвар сүнхэндээ хадгалаад явж байсан. Тэрнийг бариад орооцын даргадын танцуулныг зөвшөөрөл автлаас яриглаар нь тэгээд тэр дарга дээр дараалахж орохдогоо зэрэг одоо энэ байдлаа танилцуулсан чинь дарга харин ихтэй сангуурайлах хүлээж аваад миний танилцуулсан зургийн маань одоо дээд өнцөг дээр энэ ийм цохолт хийсэн байгаа юм. Место строительства дворца и спортивного зала на Баянголе построить республиканский дворец пионеров в Улан-Баторе. Зал на дворце на 700 человек и с балконом на втором этаже. Место строительства западной части парк Дружба напротив гостиницы Баянгол, Цэдэн 10 февраля 1979 года, где ингэж бичээд ингэж оростор цохоод өгсөн тэр цагт энэ. Тэгээд цогцогчгоос үлд надад өгтөд тэгсэн. Чи энийг зөв ойлгоорой. Энэ над зургийг чинь зөвлөлтийн архитекторууд хийж байгаа учраас би энэ дээр оросоор цохлоо шүү. Цаадуулдаа энийг үзүүлэх зүйтэй гэж хэлсэн. Тэгээд тэрний би одоо энэ хүүхдийн ордны хажуугаар өнгөрөхтөл би бас бодож санаж явдаг байхгүй бас тэр хүн бас алдсан юутай бодож хийж байдаг. Тэгээд энэ даргын одоо тухайн үед энэ хүн чинь манай төрийн тэргүүн байсан учраас энэ даргын энэ цохолтол дээрээс тэгээд хүүхдийн төв ордныг бариулах асуудлыг бол тэр чигээр ногоон гэрлэр давид өгчсөн. Бид ч үнэхээр хацтай юм аа. Удахгүй сүндэрлэн босох энэ сайхан хүүхдийн ордонд бид хичээлэх нь байна шүү дээ. Монгол зөвлөлтийн барилгачин ах эгч нар маань ёстой л хорон мөч болгонтой уралдан яарч байна да. Шинэ ордон маань үнэхэрийн саруулхан ая тухтай. Ёстой л хүүхэд бидний хүслийн ордон болох нь дээ. Мянга 1985 оны 3 дугаар сарын 26-ны өдөр шинэхэн ордон үүд хаалгаа нээлээ. Монголын пианер сурагчдын ордны шинэ барилгыг хүлээн авах ёслолын цуглаан дээр найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн орлогч дарга Гавьяат багш профессор Цэвгмэд зөвлөлтийн барилгын 2 дугаар трестийн дарга Сэрэг
ариунанаар ирж нээлээ. Энэ бол Монголын пионер сурагчдын ордны үйл ажиллагааг нь Монголын хүүхэд багчуудын оюуны болон биеийн хөгжилд ямар их үн цэнтэй хувь нэмэр оруулж байгааг харуулсан илтгэсэн явдал болсон юм. Тэр ондоо тохиолсон Монголын пионерын байгууллагын 60 жилийн ан угтаж хамгийн шилдэг бүтээлээ хүүхдийн дуу тойрон бүжиг хөдөлгөөн тоглоомын уралдаан зарлаж дүгнэлээ. Уралдаанд ирүүлсэн бүтээлээс 50 дуу, 40 тойрон бүжиг, 10 хөдөлгөөн тоглоомыг шалгаруулснаар хүүхдийн тодтголтой бүтээлийн урын сан нэмэгдлээ. Мөн цаг үетэйгээ уралдан хүүхдүүдийн авьяас чадвар, нийгмийн эдэг санаачлагыг дэмжих зорилгоор олон шин дугуйлан хичээлүүлж байсны нэг нь пионерын эрен сурвалжлах бүлгэн байлаа. Өндөр зочдыг Ленин нэрмжтэй Монголын пионер сурагчдын ордонд хүрэлцэн очиход нийслэлийн пионер сурагчид цэцгийн баглаа өргөн барьж халуун дотноор хүртэн авлаа. Пионерын ордны сурагчдын оролцсон концерт, хийсэн бүтээлүүд гадаад дотоодын олон хүндэт зочдын айлчлал уулзалтын нэгэн чухал хэсэг болсон түүхтэй. Зөв толгойд улсын коммунист намын ерөнхий нарийн бичгийн дарга Брежневийн, Болгарын коммунист намын ерөнхий нарийн бичгийн дарга Фёдор Живковын, Польшийн Ярузевскийн, хойд солонгосын ерөнхийлөгч Ким Ир Сенийг адил тоочоод байвал олоо. Мөн улс орон даяар тэмдэглэх баяр наадам, шинжил, Монгол хүн анх сансарт ниссэн гэдэл олон үйл ажиллагааны нэгэн цөм болж байлаа. Монголын пионерын ордны үйл ажиллагаа баяр цэнгүүн дундаас харшин шинжилд оролцоно гэдэг хүүхдүүдэд ивгүй томчуудын мөрөөдөл байсан. Урт цагаан сагалтай өвлийн өвгөн ав, цасан охид, үлгэрийн олон баатар тайзан дээр гарч ирэхэд үнэхээр сэтгэл хөдлөхгүй байхын аргагүй. Авьяаслаг багчуудын дуу хуур, инээд хөөр, бэлэг чихрээр бялхан, өвлийн өвгөн аваас бэлэг гардан авна гэдэг хүүхэд болгонд олдоод байдгүй аз завшаантай, насан туршдаа мартагдахааргүй үйл явдал болно. Өвлийн өвгөн аавн өнөмөн цас бүсний орноо Нэрд минь нүгсэн зөдөл сахалтууны Ушны дагэр үргүчнээсээ бэлэг өгсөн оны 9 сард болормой дараага одоо намайг энэ пионерын ордны хүүхдийн ордны захирлаар томилсон. За ингээд томилогдоод ирэхэд бол нийгмийн байгууллага маань өөрчлөгдөөд нөгөө төсөв мөнгө маань одоо багасаад хэцүү байдалд орсон. Зах зээлийн нийгэмд бол одоо хүн бол байгууллага бүр одоо бие дааж амьдэр орлого ол гэдэг ийм шаардлага тавьсан хэцүү үе байсан юм аа. Цаг цагаараа байдгүй гэдэг. Хоёр нийгэм солигдсон эгзэгтэй үедээ нүур тулгарлаа. Хуучин итгэж мөрөөдөж байсан оронгороо солигдсон. Монголын пионер сурагчдын ордны үйл ажиллагаанд илтээр нөлөөллөө. Гэхдээ л улс төр нийгэм эдийн засгийн байдал хэдий тогтворгүй бүрхэг байсан ч Монголын хүүхдийн ордон нэртэй болсон энэ байгууллагын ажилч тасралтгүй тогтмол явж байлаа. Дугуйлангуудыг төлбөртэй болголоо. Бүхэл арга хэмжээнүүдийг хүүхдийн зохиогдох харшийн наадмаас ихсүүлээд бүх арга хэмжээг төлбөрт шилжүүллээ. Ингээд одоо зах зээлийн харилцаанд шилжиж энэ том ордны заал өрөө танхим болгоныг одоо түрээсэлдэг төсвөө бүрдүүлж эхэлсэн. Ингэснээр бид нар эхлээд одоо 20-30%, 50% тэр бүр явж 80% хүртэл одоо төсвөө бүрдүүлдэг ийм одоо болсон. Түүгээрч барахгүй одоо олон улсад хүүхдүүдээ гаргах зах зээл 20 орчим оронтой хүүхдийн байгууллагаар хүүхэд солилцооны хөтөлбөр гаргаж манай авьяаслаг хүүхдүүд одоо үе тэнгийнхээ хүүхдүүдтэй зураг, уурлал, дуу, хуур, хөгжим бүхэл юмар хамтран одоо тоглож бид одоо дэлхийн хүүхдүүдтэй нэгэн төвшөнд байна гэдгээ бид ойлгож ирсэн.
Сурагч солилцооны хөтөлбөр болон бусад уралдаан тэмцээний шугамар хүүхдүүд гадаадын олон оронд айлчлан Монголынхоо урлаг соёл, ёс заншил, үүх түүхийг өөрсдийн үеийнхэндээ төдийгүй томчуудад амжилттайгаар сурталчилж байлаа. Олон улсын харилцаач ихээхэн өргөжж, хүүхдүүдийн сурсан мэдсэн авьяас чадвар нь дэлхийн хүүхдүүдтэй энэ зэрэгцүүлжээ. 1989 оноос Япон улсын Фукуока хотод болдог Аз номхон далайн орнуудын олон улсын хүүхдийн чуулга уулзалтад тасралтгүй оролцсон Монгол хүүхдүүдийн дуу хоолойг дэлхий дахинд хүргэж байна. Өнөөдөр Монголын Хүүхдийн Ордны урлагийн 31, уран бүтээлийн 21, гадаад хэлний 12 дугуйланд нийтдээ 4000 гаруй хүүхэд багчууд өөрийн авьяас чадвараа хөгжүүлэн амжилттайгаар суралцж байна. Эх орон ээж аавын хайртай эдгээр 4000 хүүхдүүдэд Монголын Хүүхдийн Ордны 33 багш, салбарын 21 багш өөрийн сурсан мэдснээ харамгүйгээр сургаж авьяас мөрөөдлийг хөгжүүлэн жигүүрлүүлж байна. Үе үеийн чадварлаг багш нарын олон 10 шавнар сурагчид тэднийхээ зааж сургасныг улам гүнзгийрүүлэн хөгжүүлж Монгол орныхоо нэрийг дэлхийн тавцанд амжилттайгаар дуурсгаж явна. Монголын Хүүхдийн Ордон хэмээх энэ байгууллагын үйл ажиллагаа ямар ч хүнд хэцүү цаг үед тасралтгүй авьяас бэлэгтэн төрүүлэх өдгий байсны учир нь тун энгийн зүйлд оршин. Тэр нь нүдэнд үл үзэгдэх нандин сэжмээр холбогдсон үе үеийнхний хоорондын эрэг холбоо билээ. Учир нь өнөөдөр алдрын тавцанд хүрсэн ч хинч өөрийн сурч мэдснээ дараа үеийнхэндээ зааж сурган заримдаа бүр тэднээсээ суралцсан ч бий. Энэ суралцсан хэн бүхэн энэ ордонтойгоо аргамжааны чулуу шиг холбоотой болохоор Монголын Хүүхдийн Ордон хэмээх энэ байгууллага үеийн үед авьяас бэлэгднээр бялхдаг нь гарцаагүй. За би 1978 онд хөгжин бүжгийн дунд сургуулийн Боцорон багшийнхаа удирдлаганд ор хуучир хөгжмийн дугууланг төгсөөд соёлын яамны томилолтоор одоо манай ордон Монголын пионер сурагчдын төв ордон гэж яхад хуучир морин хуурын одоо багшаар томилогдож ирж ажилласан цагаас хойш одоо энэ жил 40 жилдээ багшилж байгаа багш байна. Хүүхдийн ордон дээрээс нь зочид төлөөлөгч, томхон арга хэмжээ, томоохон арга хэмжээ одоо түн тэтгэлийн тоглолтод бол үндэсний цөөхөл хөгжимгүй юм тоглолтууд байхгүй байсан. Тэгээ бид дандаа Монголын Хүүхдийн Ордны үндэсний цөөхөл хөгжим гэж зарлуулж яхаар 82 оныхаа тайлангаар хүүхдүүдтэйгээ ярилцж байгаад ерөөсөө нэг нэр өгөө. Нэр өгье гэж ярилцчихэж аялгау гэдэг хамтлаг нэртэй болсон одоо ийм хамтлаг байгаа. Тэр цагаас л одоо 80 оноос хойш аялгау хамтлагийн уран бүтээл ингэж үргэлжлэж явж байгаа. Энэ аялгау хамтлагийнхаа одоо бүх хөгжимчтэй өөрөө би нэгд аялгау хамтлагийнхаа гослол дуучин хүүхдүүдэд бэлддэг. За манай хамтлаг бол бас одоо Хүүхдийн Ордондоо төдийгүй бас Монгол улсдаа бас нэлээд нэртэй, урлагийнхан бас нэлээд танигдсан ийм хамтлаг байгаа. Энэ ордноор дамжиж олон сайхан багш нарын гараар бид нар хүмүүжиж өнөөдрийнхөө одоо энэ урлаг соёлынхаа замыг хөөсөн байгаа. Тэгээд энэ сайхан багш нарынхаа нэрийг дурсаад одоо жаргал сайхан багш маань байна, манай бүжгийн багш, жүжигийн даваахүү багш маань байна. Миний одоо яг анх одоо ятганд мэргэжлийн суурийг тавьсан ламсран багш, мөн их туяа багш болон одоо саруул багш маань, одоо өнөөдрийг залгуулж байгаа манай ятгын сайннаа багш маань. Гэт энэ олон сайхан багш нарын одоо нөр их хүч хөдөлмөрөөр энэ хүүхдийн ирээдүй сайн сайхан энэ урлагтай холбогдож явдаг юм аа. Тэгэхээр та бүхэн болон нэрийн дурдааг бол уучлаарай. Олон сайхан багш нарынхаа одоо хийж бүтээж явж байгаа энэ үйлсэнд сайн сайхныг хүсье. Та бүхний минь үйлс улам өөдрөг байх болтугай. Олон сайхан хүүхдүүд энэ замаар гэрэлтэй гэгээтэй урагшаа алах болтугай гэж хүсэн өрөөж байна. Хөгжин бүжгийн дунд сургуульд сонгодог бүжгийн жүжигчин мэргэжлэр суралцаад цорхой шаханы нууц муурын байшин хүүхдүүдийн одоо сургалтынд зориулж одоо бүжгийн жүжигүүдийг бол маш олон сургалтууд тавьсан.
Энэ ордны алтан тайзнаас Монголын үе үеийн театр болоод дэлгэцийн алдарснууд, авиаснууд төрөн гарсан. Ардын жүжигчин суудгаагаас эхлэн өнөө цагийн Монголын урлагийн өнгө төрхийг тодорхойлон эх орныхоо нэрийг дэлхийд дуурсан яваа жүжигчдийн шахагдшгүй их ундраг энэ дэсэл ихтэй. Голын ихэн тунгалаг бол адаг нь тунгалаг гэдэг дээ. Сургууль төгсөж ирээл би энэ ордонд одоо жүжиг хүүхэлдэйн дугуйлангийн багш гэж анх ороод тэгээд дараа нь драмын багш нэг 20 жил энэ дугуйлантай ажил амьдралаа холбосон. Энэ хооронд бол маш олон сайхан хүүхдүүд манай дугуйланд орж суралцсан. Тэгээд одоо тэр хүүхдүүдээс маань голдуу одоо урлагийн жүжигчин, найруулагч, дуучид, бүжигчид маш их олон төрлөөр одоо сэтгүүлч, зохиолч хүртэл төрсөн. Уран сайхны кинонд маш олон хүүхдүүд тоглож ирсэн. Хамгийн сүүлийн гэхэд л найзуудаа би яах вэ гэд нэг сайхан жүжиг тавьсан. Тэрэн дээр манай Монгол улсын гавьяат жүжигчин Аглуу одоо Баттулга маань гол дүр тоглосон. Эсрэг талын төрийн сойрхолт Наранбаатар маань бас гол дүрд эерэг талын одоо ийм сайхан хүүхдүүд маань одоо бүгдээр одоо энэ манай энэ одоо бүх хүүхдүүд тэгээ 2 дугаар дүр тэгэл туслах дүр бүгдээр маш сайхан жүжиг болсон шүү дээ. Ошин шогийн продакшнуудыг хийж байгаа үзүүлбэрийн чи ерөөсөө их суурийг бол манай дугууланд тавьсан шүү дээ. Энтэй бол мархан гарахгүй байх гэж бодож байна. Инээдэм 88, инээдэм 89, инээдэм 90 гээд яг одоо жижиг ийм үзүүлбэрүүдээр 6-аас 7 үзүүлбэрийг нийлүүлээд одоо инээдмийн номер болгож тухайн үедээ манай дугуулангийнхан бол инээдмийн тоглолт хийдэг байсан. За энэ тоглолтын плед бол 3 төгрөг байсныг би сайн санддаг. Плед нь олддгоо. Тийм их эрэлттэй. За эндээс үүдэл дараа нь бол одоо Бацаяах ба түүний нөхөд гэдэг яг одоо бидний тоглолтог байсан хүүхдийн ордны тайзан дээр энэ инээдмийн өнөө цагийн одоо хошин шогийн програмын суурийг хөгжүүлж ирсэн. Би намайг пионерийн ордон драмын дугууланд шалгалт өгж байгаад 2 давхар шалгалт өгж байгаад 300 хүүхэд ингээд очрлоод ингээд үүдэр гараад ингээд би сахилахгүй хүүхэд байж тээ урдуур нь булт сэргэлэнж жагаад урдуур нь ороод шалгалт өгж байсан. 3 дугаар ангийнхаа төгсөөд 4 дугаар ангид орох жилээ 9 сарын 1-нд. Тэгээд энэ пионерийн ордны драмын айгүй өндөр босготой байсан. Тэгээд энэ хүүхдийн ордны үнэр нь хүртэл ингээд орж ирэхэд их гоё санагддаг. Хүмүүсийн харьцаа, соёл, инээмсэглэл, бие биендээ туслах, дэмжих, хайрлах, уучлах гэсэн тийм утгыг бидэрт одоо маш сайн суулгаж өгсөн. Тэгээд бид нар тэр одоо юу гэдэм бэ 10 жилийн баг багхийн тэр олж авсан хүмүүжил чинь бидний насан туршийн хүмүүжлийн суур болдог учраас магадгүй өнөөдөр бид нар хин нэгэндээ тусалчих юмсан, дэмжих юмсан, сайнаар үлгэрлэх юмсан, сайн үлгэр дуурайл үзүүлчих юмсан гэсэн сэтгэл бол ингээд үнэхээр энэ мухарт яг одоо суурь нь болж явдаг штэ. Хүүхдийн дуу хөгжим гэдэг энэ ордны нэгэн хэсэг. Дуу хөгжгийг хүүхд багчуудаас салган ойлгож болдоггүйтэй адил хүүхдийн дуу хөгжмийг Монголын Хүүхдийн Ордон хэмээх энэ байгууллагаас салган ойлгох аргагүй. Энэ л ордны тайзыг нэгэнтээ хүүхэд ахуйдан чимж байсан авьяаснууд өдгөө Монголынхон төдийгүй дэлхийн тайзыг чимсэн жинхэнэ одууд болжээ. Бага насндаа энэ л ордонд зөв сургуйлалт, зөв хөгөөр хөглөгдсөн дуу хоолой дэлхийн хүн ардын чихийг дуурсхан байна. Одоо маш олон авьяаслаг багш нар байдаг. Энэ миний хамгийн одоо хайртай багш бол Соронзон болдын Батуулт багш бол маш олон бүтээл хийсэн. Шинэ ордон байгуулагдахад одоо багчуудын ордон гэсэн дуугаар бол анх гарч ирж ирсэн. Энэ бол Соронзон болдын Батуулт гэдэг хөгжмийн зохиолч одоо цэцэг хамтлагийн багш энэ дууг зохиож ирсэн юм аа. Энэ бол одоо хүртэл одоо дуулагдаж манай Хүүхдийн ордны одоо сүлд дуу болон үлдсэн байнамаа. Мөн бас Батуулт багшигаа одоо заламжлаад одоо би олон хүүхдийн дуу бас зохиогоод явж байгаа. Миний бол анхны дуу бол Миний их орон, Хүүхэлдээ, Барби, одоо Монгол нутгийн үрс, одоо хүүхдүүдийн дуулах дуртай та нар биетэнтэйг нэвтрүүлгийн дуу байна. Одоо маш олон хүүхдийн дуунууд охид өвгөдийн тоглоом байна. Гэх мэтлэн одоо жишээ нь ийм олон дуунуудыг зохиогоод одоо хүртэл одоо Хүүхдийн ордонд ингээд дуугаа хийгээд явж байна. Уран бүтээл. Монголын Хүүхдийн ордны зургийн дугуйлангийн багш Батбаяр НＨK телевизийн Дэлхийн өв 100 нэвтрүүлэгт оролцож тус бүтээлийн түүх уран бичлэгээр
Монголын үндэсний түүхийн музейд үзэсгэлэн гаргаж, үндэсний уламжлалт өв соёлыг түгээн дэлгэрүүлсэн сайхан үйл явдал болсон. 1987 оны 11 сарын 6-нд Хүүхдийн Ордонд орж исэн юм байна. Зургийн дугуйланд одоо нэг 100 орчим хүүхэд явдаг. Жил бүр бол нэг 100-аад хүүхэд. За ингээд тодорхой хугацааны дарааг бол нэг 3000 орчим хүүхдүүдийг Хүүхдийн Ордноос төгсөж гарсан юм байна. Тэгэд уран зураг заахад бол сонирхолтой, хүүхдүүд бол сайхан аз жаргалтай. Тэдэнд бол хамгийн гол нь гоё зөв ойлгуулад ингэх юм бол хүүхдүүдийн бүтээл бол яах нь. Одоо олон улсын уралдаанаас бол жил болгон яах нь. Гайхамшигтай шагнал авч ирсэн. Тэгээд энэ Хүүхдийн Ордон маань миний амьдралын гараа, миний уран бүтээл бүх юмны эхлэл юм а гэж. Тэгээд энэ алтан ордондоо би үргэлж одоо залбирч өрөөж явдаг юм аа. Миний яг тэр зургийн тэр авьяасыг багш маань маш их хөгжүүлж усалж өгсөн. Одоо би нэг цэцэг гэж бодоход тэр цэцгийг багш нь урмаарт гэж намайг маш их гоё урам өгөж тэр багшийн гар дорж өөр миний авьяас мөшө цэцгэлсэн гэж би ойлгож байна. Тэгэхээр ер нь одоо би бурхан урлаач, буддийн гоо судлаач, бурхны чиглэлээр гүнзгий явж байгаа. Өөр ингэсэн төв сургуулийг үүсгээд гэтэл энэний гол үндсүр суур язоор үндсэн нь бол амьдралын бүх үндэс багш манай энэ багш маань тавьж өгсөн гэж би бодож байна. Монголын Хүүхдийн Ордны энэхүү алтан дайзан дээр үе үеийн олон хүүхэд багчууд гарч өөрсдийн ирээдүйг илүү тод гэрэлтэй болгож чадсан. Би эстрадын дуучин, би бүжигчин болохыг хүснэ. Өвлөн бүжицгэй, дорны аялгау, уран жиргэ, аяг шигийн 6 жигүүр, лимбний их шиг үнсгэлжин, хүрэл тулга, үсэг урлалд амилах үе, ганга мөрний уянга, цодгор хүү зэрэг уралдаан тэмцээнүүд нь хүүхдийн сурч боловсрах, авьяас чадвараа хөгжүүлэн ирээдүйгээ бий болгох үу таалга болсоор байна. За хүүхдийн яруу найргийг хүрэл тулга гэж сайхан наадам 90-ад оны сүүлээр бас одоо зохион байгуулагдаж Монголын хүүхэд багчуудын одоо урам зоригийг сэргээсэн ялангуяа одоо шүлэг яруу найраг дуртай ном сонин бүтээл дуртай олох ийм одоо итгэх санаачлагыг хөгжүүлсэн ийм сайхан одоо яруу найргийн уралдаан бас эхэлж байла. Тэгээд тэр цаг он жилүүдэд миний бие бас одоо Дорногов аймгийн сайн шинд 10 жилийн дунд сургуулийн хүүхэд байж анх одоо оролцож анхныхын түрүүг авч жижигхэн хөөрхөн хүрэл тулганы одоо эзэн болж ингэж одоо бас яруу найраг утга зохиол одоо хөл тавих юм анхныхаа гарааг эхлүүлж исэн ийм сайхан дурсамжуудад байд юм а. Тэгээд энэ сайхан наадмаас бол их олон том яруу найрагчид түрэн гарсан байдаг. Тухайлх юм бол одоо манай Талига Чарлааны Эрдэнэчэр яруу найрагч маань бит хоёр Дорногов 10 жилийн нэг ангийн хүүхэд дээр нь манай одоо болорцсон эзэн яруу найрагч Жамингийн Мөнхбат хурлын гишүүн маань бас одоо Арангаа аймгаас ирж одоо 10 жилийн хүүхэд байхдаа энэ наадамд оролцож шагнал авч яла. Дээр манай болорцсон эзэн яруу найрагч Лам Нордмоо маань бас одоо энэ наадамд одоо бас анх 10 жилийн хүүхэд байхдаа л ирж ингэж оролцож одоо бас шагнал авчихжсэн нэг ийм сайхан дурсамжууд бол бидний үед байдгийг хүрэл тулга наадмаар бол одоо ер нь бол одоо хүүхэд багчуудын маань оюуны том наадам гэдгээрээ бол өндөр ач холбогдолтой энэ наадмыг одоо амжилттай зохион байгуулдаг. Хүүхдийн ордныхондоо мөн одоо хүүхдийн байгууллагынхандаа бол маш их одоо амжилт хүсэж баяр хүргэж байна. Бүгдээрээ сайхан өгч байна уу? Өвлийг өнтөөд авч өрн хавтаа золох болсон. Монголын Хүүхдийн Ордон Түүхт 60 жилийн хойг тохиолдуулан олон бүтээлч ажлыг зохион байгууллаа. Үүний нэгэн хэсэг нь Монголын хүүхдүүдийн сайн сайхны төлөө сүүн цагаан сэтгэлээр амьдралаа зориулсан үе үеийнхний уулзалт байсан юм. Ахмад буурлуудаа одоогийн багш ажилчид Пионерын ордны үйл ажиллагааны талаар нэг ёсондоо тайлан тавьж тэднийхээ алт шиг сургаалыг сонслоо. Аливаа сониучхан авьяас билгээ нээн хөгжүүлэх хүүхд багчуудаа зориулж Японы олон улсын Ратарай клубын хөрөнгө оруулалтайгаар шинжлэх ухаан техникийн өргөн мэдлэгийг бий болгох зорилготой математик, физик, хим, биологи, орчин, газар зүй зэрэг хичээлүүдэд суурилсан шинжлэх ухааны лаборатори ангийг 2018-аас 2019 оны хичээлийн жилд нээн явуулж байна. Ой ухтаж Монголын нийт хүүхдийн байгууллагын дунд шатар, боулинг, сакс, гар бөмбөг, ширээний теннисний тэмцээнийг амжилттай зохион байгууллаа. Нэгэн жарны ойгоо угтан Батбаяр багштай зургийн дугуйлан төгсөгчдийн сэтгэл шингэсэн үедс буюу ирээдүйг гэрэлтүүлэх гэгэнтэн Монгол уран бичлэгийн үзэсгэлэн нээлттэй хийж
Морин хуурын нүүдэл чуулгын 5 жилийн он тоглолт. Отгон жаргал багшийн найруулснаар хийл, драм, дуулаачийн дугуйлангийн сурагчид хамтран намсрай живийн зохиол Ховдын шигний баян хүүхдийн драмт симфоник тоглолоо. Бүжгийн дугуйлангийн үе үеийн төгсөгчдийн жаргалтай хүүхэд нас, дуулаачийн дугуйлангийн үе үеийн төгсөгчдийн хүүхэд насны дурсамж зэрэг хүндэтгэлийн тоглолтуудыг амжилттайгаар зохион байгууллаа. 2018 оны 7 дугаар сард Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад улс, Таиланд, бүгд найрамдах Солонгос улс болон Монгол улсын нийт 330 гаруй хүүхэд багчууд харилцан туршлага солилцож, улс үндэстнийхээ өв соёлыг сурталчлан таниулж, авиас билег дуу хуураараа үерхэж нөхөрлсөн олон улсын хүүхдийн урлагийн наадмыг өдгөө 40 жилийн огоо тэмдэглэж байгаа олон улсын найрамдал зохицолбортой хамтран амжилттай зохион байгууллаа. Монголын Хүүхдийн Ордны Түүхт 60 жил. Тэд 60 жилийн хугацаанд үйл ажиллагаагаа эргэн харж, улс их орныхоо нийт хүүхэд багчуудын хөгжлийн төлөөх асуудалд төрийн байгууллага, яамд, ихтэй сургууль, хүрээлэн, эрдэмтэн судлаачид болон Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад улс, бүгд найрамдах Солонгос улс, Япон, Колумб, Энэтхэг, Өвөр Монголын урд зас хорон, Турк, Таиланд зэрэг хамтын ажиллагаатай орнуудын эрдэмтдийг хамруулсан хүүхэд хөгжлийн орчин үеийн асуудлууд олон улсын эрдэм шинжилгээний хурлыг амжилттай зохион байгуулж, хүүхдийн төлөө гэсэн эрдэмтэн судлаачдын олон улсын хэмжээний зөвлөмжийг гарган дүгнэж, улсынхаа нийт хүүхэд багчуудыг хөгжүүлэх 2 дахь жарны их үйлсэд ирээдүйн өөд итгэлтэйгээр орлоо. Түүхт 60 жилийн явагтан төр засаг, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, нийслэлийн засаг даргын намын газар болон Монголын Хүүхдийн Ордны хамт олонны хамтын зүтгэлээр хийсэн хамгийн чухал томоохон ажил 1984 онд ашиглалтанд орсноос хойш Хүүхдийн Ордны барилга байгууламжид хийсэн дээвэр, халаалт, сантехникийн чиглэлдэх анхны их хэмжээний засвар хийлээ. Монголын Хүүхдийн Ордон байгуулсан 60 жилийн ой мэндийг Хүүхдийн Ордны үеийн удирдлага, эрдэмтэн багш нар, ажлагчид та бүхэнд дэвшүүлж хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Монголын Хүүхдийн Ордон 1958 онд байгуулагдсан цагаас хойш нийслэлийн хүүхэд багчуудын авиа чадварыг нээн хөгжүүлэх, мэрэгжлийн чиг баримжаа олгох, ариун үйлстэй өндөр амжилт гарган ажиллаж байгаа хамт олон билээ. Танай хамт олонны ирээдүйн төлөө бүтээж байгаа үйлс бусдад үлгэр дуурай болж хүүхэд багцуудад үл мартагдах гэгээн дурсамж үлдээж ажил амьдралынх нь мөнхийн дуудлага болж байна гэдэгт төр захиргааны байгууллага болон иргэд бид итгэл төгс байдаг юм а. Өнөөдөр Монголын Хүүхдийн Ордон захиргааны алба, санхүүгийн алба, тайзны алба, аж ахуйн алба, үйлчилгээний гэсэн 5 албатайгаас гадна урлагийн, уран бүтээлийн, гадаад хэлний, салбар дугуйлангийн багш нарын гэсэн нэгжүүдэд хуваагдсан үйл ажиллагаагаа явуулж байна. Энэхүү эвсэг авиаслаг хамт олон Монголын Хүүхдийн Ордон хэмээх их айлын бүхий л ачааг нуруунд дээрээ үрч ямарваа нэгэн дутагдал доголдолгүйгээр авч явна. Түүхт 60 жилээ хийж бүтээсэн үр дүн амжилтаар огтон байгаа Монголын Хүүхдийн Ордны 60 дахь хичээлийн шинэ жил эхэллээ. Сурч мэдхийн хүслээр жигүүрлсэн хүүхэд багчууд сурсан мэдснээ харамгүй заах багш нартайгаа танилцж байна. Тэдний нүднээс авиас ундрагын оч, баяр баясгал гялалзан харагдаж байна. Хорин нэгдүгээр зууны Монголын Хүүхдийн Ордон энэ өдөр олон улсын чанарын менежментийн ISO 9001/2015 тогтолцоонд нэгдсэн сайхан мэдээг сонслоо. Жилээс жилд өргөжин дэлж байгаа гадаад харилцаа, суралцагчдын сэтгэл ханамж, сургалтын баталгаа, авиасыг эрхэмлэн дээдэлсэн хүүхдэд ээлтэй орчин хөгжүүлэхийн төлөө энэ хамт олон хүүхэд багчуудынхаа хүсэл мөрөөдлөөр жигүүрлэн гэрэлтэж байна.
Монголын Хүүхдийн Ордныг 60 жилийн туршид амжилт бүтээлээр дүүрэн авч яваа төр засаг, үе үеийн багш удирдлагууд, мөн төгсөгчд, одоогийн бахархам чадварлаг хамт олон хүндэт эцэг эхчүүд болон авиаслах хүүхэд багчууд та бүхэндээ Монголын Хүүхдийн Ордон үүсгэн байгуулагдсны түүхт 60 жилийн баярын мэндийг хүргье. Бид бүхэн түүхт 60 жилийн ойгоо тэмдэглэж үйл ажиллагаагаа эргэн харахад авиас бэлэг цалгисан Хүүхдийн Ордон болсон хэмээн дүгнэж төрийн үйлчлэгийг хүүхэд бүрт тэгш хүртээмжтэй хүргэх зорилтын хүрээнд бид бүхэн 2015 оноос нийслэлийн азлагдсан хороодын хүүхдүүдийг дугуйланд хамруулах зорилгоор нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрээр Монголын Хүүхдийн Ордны салбар дугуйлангуудыг Улаанбаатар хотын 9 дүүргийн 7 дүүрэгт нээн ажиллуулж байна. Сүүлийн жилүүдэд хүүхдийн хөгжил төлөвшөлт нэлээд түлхүү анхааран ажиллаж байгаа. Тэгэхээр өнгөрөх хичээлийн жилийн үед бол бид бүхэн үндэсний өв соёлоо түгээн дэлгэрүүлэх ажлын хүрээнд Монгол бичиг, Монгол бүжиг мөн уртын дууны ангийг гişнэрнээ хичээлүүлж гисэн дугуйлангууд маань бас үйл ажиллагаа өргөн цар хүрээтэй явуулж хүүхдийн тоо нэмэгдэж байна. Монголын Хүүхдийн Ордны тулгын чулууг төвшилцэж сэтгэл оюунаа зориулсан ажиллаж ирсэн үе үеийн ахмад буурлууд, багш сурган хүмүүжүүлэгчид, удирдлагууд, төгсөгчд болон өнөөгийн суралцагч хүүхэд багчууд, эцэг эхчүүд, эрхэм хүндэт хамт олон та бүхэндээ түүхт 60 жилийн баярын мэндийг дахин хүргэхийн алдамд хойч ирээдүй болсон хүүхэд багчууд та бүхэндээ эрдэм номтой, эрүүл энх, авиас бэлгээр дүүрэн байхыг хүсээрөөё. Жарин жилийн түүх, 60 жилийн хөдөлмөр, 60 жилийн авиас. Тэд Монголын хүүхдийн байгууллагын түүхийг нэгэн жарны туршид бичлэлцэж, ирээдүйд хөтлөх их үйлсийн гарааг бүтээсэн бүтээж байгаа. Бүтээгч болно. Монголын Хүүхдийн Ордон хэмээх ордны нэгэн жарны бүтээсэн, байгуулсан их хөдөлмөр ажлын тухай хүүрнүүл магадгүй энэ хэдэн хорон байтугай өнөөдрийн наран үл хүрэх буйцаа. Ирээдүй өдгөө өнгөрсөн цагийг түүчилсэн хэлэн энэ хүрээд жаргахгүй. Өнгөрсөн түүхийн сургамж одоо цагийн бүтээн байгуулалт ирээдүйн цагийн мөрөөдлийг хандтан тээсэн их үргэлжилсээр урагшилсаар